Миний биеийн өндөр метр 91 92 л байна. 95 л байхгүй. Монголд бас нэлээд хэдэн жил бэлтгэл хийсэн. Өвөр Монгол бүхэл Монгол үндэсний бөх хоёр бөх шүү дээ. Тэгэхээр Монгол очвол ахиухан бидний барь шуулгалаад жолгоон дээрээс их барилдана. Шууд төврөн дээрээс барилдана. Өвөр Монгол бохчдын бэлтгэл явуулаад гарын үжээр гараараа жолгоныхоо барьцаараа сайн барилдана. Энэ хоёр талаар маш их ялгаатай. Тэгэхээр хаа ч бэлтгэл хийсэн ч өөрийнхөө биеийн шаардлага хэрэгтэй. Хаа ч бэлтгэл хийсэн адилхан угна. Би бас 2025 онд яг өөрийнхөө чармайлгаа бас зүгээр бариллаа гэж бодож байна. Өөрөө бас сайн чармайсан Төмөр багш удирдлаганд бас сайн бэлтгэл хийсэн. Би бас 2 жил гараа бүртэл аваад гэрдэн байж байгаад нэгэн өвлөс эхлээд 11 сард Төмөр багшийн дор бэлтгэл хийгээд 5 сар 20 хүртэл бэлтгэл хийсэн. Тэгээ нэг 6 сар бэлтгэлээ багшийнхаа дор бас багшийнхаа хэлсэн ярьснаар нь баярлалаа. Өнөө жил бас гайгүй сайхан амжилтанд хүрсэн. Чилэнгол аймгийн Жаан чул авлаа. 500 орд дэдлээ. 206-аас 2 удаа дэдлээ. Одоо 26 онд бас илүү амжилтанд хүрэхин төлөө 500 багшд бас нэг түргүүлчи дээшээ сайхан явах сайхан барилдсан ингээд чулаа авах ингэж бодож байна.